Эрдэнэ тавталгын хувьцаа компани бол өнөөдөр хими үйл ажиллагаагаа явуулж байна. Нийгэмд болох төр энерги ресурс онцлоо хэлчих юм бол энэ орж ирэхэд байгаа энэ хэсэг бүлэглэл MCS тэргүүт энэ бүлэглэлийнхэн бол Эрдэнэ тавталгын үйл ажиллагааг бол нэлээ харлууллаа. Муу ажиллаж байна. Төр хамгийн муу менежер гэж хэлж байна. Ард иргэдийн сэтгэл зүйд бол маш сөрөг манай талаар үйл ажиллагаа явуулаад байна. Эрдэнэ тавталгын хувьцаа компани бол 2010 оноос тасралтгүйгээр уулын ажлын төлөвлөгөө бийлэгдээ давуу ингээд жил тутам төлөвлөгөөгөө бол давуулан бийлүүлж ажиллаж байгаа. Үр дүнтэй ажиллаж байгаа манай компани хамт олон таван толгой ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулах, Монгол улсад илүү их орлого оруулах хин бүхнээ ухамсарлаж уурхаачд бид нар бол өнөөдөр 2010 оноос хойш бол нойролоо хугасланг байж ажиллаж байна. А бидний ажилд нэг хүндрэлтэй асуудал нөгөө хүн болго мэдж байгаа. Улс төрийн шийдвэрээр Чалкогоос авсан нүүрсний үржилгээ төлбөрийг бол 21 мянгад хараацсан. А тэрийг таарч хүрцэн, бийч хүрцэн. Энэ бол манай компани санхүүгийн үйл ажиллагаанд бол жоохон тодорхой хэмжээний хүндрэл учруулсан. Энийг бид хэд бол 2010 оноос ш тасралтгүйгээр багасгаж өнөөдөр бол 100 орчим сая долларын үлдэгдэлтэй байгаа гэж манай удирдлууд бол мэдэгдчихлээ. А бидүүд бол боломжоор энийг л дарах гал компаниа бол Эрдэнэс тавталгын үнэлгээг нь сайжруулах үйл ажиллагаагаа өргөтгөх гэж өнөөдөр бол одоо өстой нойр олоо хагаслан барин компанигаа төлөө зүтгэсээр хөдөлмөрсөөр байна. Ганцхан эсрэгтлийн юм нь таван талгаар дээр цанкийн хэсэг түрүүн би ярьсан даа тодтогч хэлсэн. Тэр газрын доорх баялаг, тэр олон тэрэм долларын үнэлгээтэй тэр баялагр бол ховын нөхдөлд дайрж байгаа байхгүй юу? Монгол Эрдэнэс тавталгын хувьцаа компани бол өнөөдөр таа мэдж байгаа төрийн өмчит компани ард түмний юм. Энерги ресурс бол ховын компани хитэн гэр бүлийн өмчлөл байдаг тийм. За цааталт нь одоо хэвэл мэдээлэл ирэл очих боллоо. Хятад эзэмшигчтэй, хятад төрөнгө оруулагчтай ийм л байгуулга шүү дээ. А нэгэн Монгол улсын зөвлөх инженер саяхан одоо хэлж ирсэн. Төрийн өмчрөө ховын халтгад айгүй амархан. Ховын өмчрөө төр нь халтаж болдгоо яасан цаг үе гэж хэлсэн. Тэр бол бас л ботгол өгөл. Ухаан удгийн эсвэл бол өөрөө 400 гаруй сая тон өрсдөг шүү дээ. Энэ бол нэг болон нэг нэлийн эдэн гэр бол хангалттай хэмжээний баялаг. А цанкийн хэсгүүд байдаг нь бол асуудал дагуулчлагын цаанаа бол янз янз л. Энерги ресурс гэдэг компанид ягаад Эрдэнэс таван толгой гэдэг өгөхгүй ч юм уу тийм ээ. Энэ компани ягаад ингэж энэ танай таван толгой компани руу орох гэдэг юм бол энэ талаар одоо ямар байдалтай байна? Энэ бас таньнаас асуумаар эргэлзээтэй асуудал та. Эрдэнэс таван толгой өнөөдөр хэвийн үйл ажиллагаагаа явуулж байгаа. Энэ орж ирэх гэдэг бүлэглэл маань өөр өөртөөх нь сонгосон үг нь хөрөнгө оруулалт гэж айгүй гоё үг сонгоцсон. Нэгэсэндээ энэ бол хувьчлал гэсэн үг байхгүй. Хөрөнгө оруулалт гэдэг үгэндээр алхавчсан. Сая манай ажилчны хэлж байгаа тэр 30 жилээр гэрээг чаашиж ашиж сунгаа явна л гэж. Эрдэнэс тавталгаа бол ерөөсөө тэн дээр бүх нөхцлөөр нь хангаж өгөөл бичиг цаасны компани, ажилчид, техник тооногдох хөрөнгө, ашигт малтмал, лицензийн талбай бүгднгийн тэр хөрөнгө оруулалтын компани шилжүүлнэ гэж байгаа байхгүй. Энэ бол өөрө ард түмний өмчтэй компани шүү дээ. Монгол улсын төрийн өмч. Үндсэн хуулиндаа заагаа өгсөн байдаг үстэй. Газрын доорх баялаг бол ард түмний өмч юм аа гэж. Бид нар бол өнөөдөр хин нэгэн од жаргал болон хин нэгэн бизнесмений ажлыг үл хийгээгүй. Монгол улсын төр та бүхний ажлыг хийж байгаа гэдэгт ажилдаа аюу хариуцлагатай ханддаг. Тэр өөрөө сэтгэл зүйн кап авч ажилладаг л хүмүүс. Ард түмний ажил хийж байгаа төрийн ажил гэж. А манай компанийн хувьд бол энэ яг үнэн чанартай бол улс төрийн өр төлж байгаа компани. А тэрнээс бид нэр бол муу ажиллаад ажиллаж чадахгүй болоод манай инженер техник ажилчид операторууд өдөөд удирдлагууд нь ажиллаж чадахгүй болоод бид нэр компани өрөнд орчод байгаа юм биш. Одоо бол дандаа хэвлэн мэдээлэлээр тийм хар би ардцсаад байгаа байхгүй юу. А бид нар бол улс төрийн өртөлж байгаа нэгдүгээрт. Хоёрдугаарт хэм бол энэ би түрүү хэлсэн л дээ нөгөө төслийн компани үүр ашиг хөрөнгө оруулалттай нөхөөгүй бол хөрөнгө оруулалтыг одоо нөхтөл одоо энэ 30 жил дотор тэр чинь одоо юу гэж ирнэ гэхээр тэр одоо бүх данс тооцоо дээр бол ерөөсөө манай Монгол улс засгийн газарт ерөөсөө хамаа авахгүй. Аа тэгээд цаашаа нөгөөд тэр улс компани хичнээн хэмжээний ашиг орлого олж байгаа нь мэддэх юм байхгүй. Аа манайд бол бид нар ашиг орлого бэ. Хөрөнгө оруулалттай нөхөөг байна аа болоог байна аа. Гэл тэгэхэд бол тэгэл тэр бол гэрээг үргэлжлүүлээл гэрээ нь 30 дахин 30 жил ярьж байна. Асуудал юм байна. Нэг нэмж хэлэх юм асуудал нь бол Эрдэнэс тавталгаа бол төрийн өмчт гэж хэлээд байгаа тодтоход байгаа юм. Ерөөсөө л энэ энерги ресурс очоорол гэдэг хүн ааш орж ирэх асуудлаад болж ичээл гэдэг асуудал. Очоорол MCS-т бол хангалттай хэсэг нь өгсөн ба ш тухайн удгийн хэсэг гэж 400 гаруй сая тонн өрстэй. Энэ бол болоо ш өнөөдөр. Ард түмний төрийн өмчт компани энийгээр л явуул. Өнөөдөр манай дээр туслан гүйцэтгэж байгаа компани Монгол уурхайчид түншлэл
нэг метр куб уулын цулийг бол маш хэм зардлаар гаргаж шít баруун цанк дээр. А энерги ресурсын өөрсдийнх нь нэг метр куб уулын цулийн ажиллагаа зардал манагаас хэд дахин өндөр. Хэд дахин. А энэ асуудлыг эргээд төр иймсээс энерги ресурс магадгүй хөдөлгдсөн байж магадгүй нэг хэсэг бүлэг хүмүүс байна л манахыг харлуулах. Бараг нь эрдэнэс тамтлогоо энийг илүү өндөр зардлаар гаргаад байна. Нэг тонн өрс, нэг метр кубиг гэж. Энерги ресурстэй тэр бүх баримт юм дээр нь гаргаад манах бол хэд дахин бага зардлаар гаргаж байгаа. А энэ дээр хамтарч ажиллаж байгаа манай компаниуд ч Монгол уурхайчд түншлэлийнхэн байгаа шүү дээ. Аа. Тодруулахгүй та. За миара хишигээр үн Монголын үндэсний олборлогч гэж 3 компаниуд бана баруун цэг дээр оператор компани үүрэг гүйцэтгэж цуслан үүсгэж юм. Ажил гүйцэтгэж явж байгаа. Маш бага зардлаар үйл ажиллагаа явуулж байгаа гэж хэлдэг. Маш бага зардлаар. Тэгэхээр энэ чинь гадаад суугаа Монгол иргэнд төлбөрийг валютаар шууд гадаад руу шууд төлнө гэж байна. Энэ чинь одоо юу гэж би ойлгож байна гэхээр одоо МСС-ийн од жаргал мэтийн нөхдүүд манай Эрдэнэс таван толгойг одоо шивхэ компанид барьцаалчаад өөрсдийнхөө өрийг төлчөөд өөрсдөө ингээ гадаад гараад ингээд төлбөр яачаад тэгээд энэ чинээсээ янгуут тэр одоо шивхэ компанид л одоо тэр од жаргал мэтийн гадаад байгаа судал одоо юу гэнэх гээд инж одоо нэг ясны төлбөрийн гадаад байгаа шууд валютаар төлнө гэж. Энэ бол тэгжэл ойлгож байгаа. Одоо ерөөсө тодорхой тооны цөөхөд дүүс бол өөрсдөө хөрөлтөлбөрийг одоо Эрдэнэс таван толгойн юугаар барьцаалж төлчөөд хамгийн гол нь Эрдэнэс таван толгойг барьцаалаад гадаадын одоо шинхэ компани ч гэсэн гадаадын банк санхүүгийн байгууллагуудаас зээл авч болно гэж байна. Аа тэгээд нөгөө гадаадын банк санхүүжүүлэх байгууллагат нь шууд одоо Монгол Улсын засгийн газар саадгүй шилжүүлнэ гэж. Монгол Улсын засгийн газар Эрдэнэс таван толгойтой Монгол Улсын засгийн газарч мэдэх, Монгол Улсад мэдэх юм юу ч байхгүй. Ерөөсөн энэ гэрээ ингээл яалаа гэхэд болоод батлагдлаа. Гэхдээ бол Монгол Улс бол одоо ерөөс мэдл байхгүй. Монгол Улс тоторх Монгол Улс бий болох гэдэг байхгүй. Улс төрчлөн компани удирдлагын үгээс бол ямарваа нэгэн санаачлах дэмжлэг байх. Цэвэр уурхачд бид чадна гэдэг цаашид бол хөдөлгөөн байв. Бидэд бол чадсаар байгаа чаашид энийгээ чадна чадгуулна гэдэг нь Монгол ард түмэнд илэрхийлээ хэлий мэддэгдий. Та бүхэн энэ баялаг дээр баялагийн чинь ховийн хідгэн гэрвэл ашуурад агуудаар жавармаа нэг твиттерж иргсэн биз хойрхон гэрвэл энэ дээрээс баяж байгаа мал гэж. Яг л үнэн байхгүй юу? Та бүхний өмч Эрдэнэс таван толгойос та 1072 хөвцөө эзэмшиж энэ өмч рүү чинь энэ ховийн хідгэн хүмүүс судалдагдаад худалдаж авах гэж байна. Тэрэнд нь худалдагдсан хідэн улсын их хурлын гүшүү шийдвэр гаргах гэж байна. Энэ бүхэн дээр та бүхэн анхааралтай сайн ажиллаараа төрийн өмчөд Эрдэнэс таван толгойг бид авч явж чаашд бол чадна гэдэг бас хэлмээр. Бас нэг одоо нэмж хэлэх юм байна л дээ. Одоо энэ гэрээний төслийг бол 4 удаа өршлөгдсөн гэж байна. Одоо энэ ч болохгүй байна гэнгүүт дараагаар нь арай нэг үгийн зөрөөдөө тийм ээ. Тиймэрхүү маягаар өршлөгдсөн. А тэгтэл одоо болт англ я хөвлөрийн одоо манай ухгүй их хурлын гүшүүд тарааж өгөхгүй нэ гэж байна. Нэхээд өгөхгүй нэ гэж байна. Одоо аль 4 сараас хойш. Одоо ч гэдэм байгаа лээ тийм ээ. А тэгтэл чи эн чин хэрвээ эн чин одоо хамтарсан олон улсын консорциум гэдээ яах юм бол Английн шүүхтээр ашиглая. Тэр энэ дээр заасан байна. Ямар ч юу англиар юу гэж бичсэн арбитраж Английн арбитрийн шүүхтэр юу гэж англиар бичээд гэрээ хийсэн байгаа. Одоо бид нэр мэдэхгүй байгаа учраас ямар юу нээр зөвхөн Монгол хувилбар нь энэ шүүгээд англи хувилбарын өөр хувилбараар бичиж байхад бүр ч хилдүү аюултай ямар ч ноцтой нөхцөл байдал үүс байхыг бол үүсэх газар үйл болчиход байгаа байхгүй. Бид нар яг өнөөдөр нүүрсний зах зээлийн үн дэлхийн жишгт баг хамгийн байж болох доод түвшиндөө хүрсэн үед энэ хөрөнгө оруулалт хийснээр ашиг нөхөх хугацаа ч гэсэн тэр хэмжээгээр уртсан. Тэгэхээр бол яг өнөөдрийн компанийн нөхцөл байдал бол муугаар яриад байгаа шиг муу биш байгаа учраас энэ байдлаараа ажиллаа үргэлжлүүлж байгаад хэрвээ магадгүй нүүрсний зах зээлийн үн өсөд ирэх цагт бид нар компанийхаа дотоод нөхцөл болцоохоро хувьцаа гаргадаг ч юм уу олон улсын зах зээл дээр хувьцаа гаргадаг ч юм уу хөрөнгө мөнгө босгоод дараагийн нөгөө дэд төслүүдэд хэрэгжүүлэх боломжтой гэж үзэж байгаа. Яг өнөөдрийн тухайд бол биш. Яг хуу муу хагийн жишээ бол Эрдэнэс таван толгойн хувьцаа компани өнөөдөр Эрдэнэт үйлдвэрийн ар дээр орох тэргүүний татвар төлөгч болсон байгаа нь бол бас том үзүүлэлт гэж бол бид нар бодож байгаа. Тэрнийг биелүүлэхийн төлөө бас ажилласан бидний ч бас үзүүлэлт байгаа болов уу гэж бодож байгаа. Тэгээд хүмүүс одоо зарим нэг нь бол ойлголт нь бол ийм ойлголттой байх бах. Одоо бид нар ажилгүй болчих гээд өнөөдөр ингээд энд сууж байгаамаа. Тийм бол биш шүү. Монгол дуулуурхайн салбар
хөгжөөд 90 гаруй жил боллоо. Бид нар бол харьцангуй залуу уурхай, залуу боловс өвчнүүд ч гэсэн бид нар Монголын аль ч уурхад очиод ажиллах тийм боломжтой хүмүүс. Ажлын байр өнөөдөр бид нар ажлын байр гэдэг бол бидний хувьд бол онц зүйл биш. Улс орны эрх ашиг гэдгийг л энэ дээр цуугаа гэдгээ ойлгох хэрэгтэй байна. 30 гаруй доллараар тооцсон бол 140 сая доллар бол нэг 4 сая орчим 4 сая жоон гарын тоонд нүрсгэсэн үгэлт. Манайх нэг ээлжиндээ бол хоногт 250 машин. За хоногоор ярих юм бол 500 машин ачих хүчин чадалтай. Тийм уурхай 50 мянган тоон нүрс 30 хоногт гэж бодох юм бол сая 500 мянган тоон нүрс. 3 4 хүн сар бид нэр ачаалалтаа Эрдэнэс тамтлах хөдөлгөөн ажиллаж чад Чалкагийн өрлөд бид нар жижиг гэн асуудал маш их хэмжээний асуудал. Чалкагийн өөртөө энэ болохгүй байна л гээл ерөөсөө манагыг л одоо нийгэмд харлуулж хараад авах гайдал байгаа л ерөөсөө энэ нөхдүүдийн санаа багхгүй. Бид тэр хүчин чадлаар ажиллаж үдсэн учраас яг халуун зэгдэр нь удирдах хамтарч бидэд ажиллаж ийс учраас танд энийг хэлж байгаа. Хоног 50 сая доллараас бид нар экспортод гаргах хүчин чадалтай. Уурхай дээрээ гүнийг альтай. Гали өнгийн газарт бол бас сааша марх асуудал байгаа байхгүй бид нарт бидний үйл ажиллагаа дэмжиж манай уурхай дээр гүний гээл бас уурхай дээр гүний гээлтэй нүүрсний экс олборлолт явуулдаг уул уурхайн компаниудаар хараха алга байна шүү дээ.